За, бүгдээрээ сайн уу, өглөөний мэнд. За, хичээл сургууль амарчихсан ээжүүд, аавууд, найзууд гээд ингээд бүх хүмүүс маань маш гоё завтай. За, өөрийгөө хайрлах, өөртөө цаг гаргах энэ одоо гоё үе маань одоо нөгөө талаараа ирчихсэн байж байна. Тэгэхээр өглөөний одоо энэ зөв үехлэл, тэнцвэртэй хоол, за тэгээ биеийн бүтэц дээд харсан энэ гоё зөвлөгөө мэдээллийг ялтчгүй одоо клубын орчинд бид бүхэн маш гоёор өдөр болгон усалж дэмжиж одоо бүх зүйлийг талст бүрээр нь одоо ойлгодог ийм гоё орчин бол клуб байж байдаг. Тэгэхээр манай клуб Home Plaza-гийн баруун талд байрладаг. Хэрвээ таны өөрийн хайртай хүмүүсийн одоо ойролцоо байрлаж байгаа бол нэг удаа ч гэсэн одоо орж ирээд маш гоё үйлчилгээг өөртөө одоо тохирсон хооллолтын зөвлөгөөтэйгээр мэдлэгтэйгээр одоо авах бүрэн боломж нь энэ цаг үед одоо ирчихсэн байж байна. Тэгэхээр зориод ороод ирээрэй. Бүгдээрэнд нь амжилт хүсье.